Шөнийн тэгтэг цагаас хойш арх согтууруулахудаа худалдан борлуулахыг хориглосон захирамж нийслэлийн засаг дарга гаргасан. Мөн цахим тоглоомын газар болон автомат тоглоомын газрын үйл ажиллагааг бүрэн зогсоосон ч нууцаар ажиллаж байгаа үйлдэл гарсаар байна. Тугайлбал өнгөрсөн шөнө Баянгол дүүргийн нутаг дэвсгэрт байрлах цахим тоглоомын газарт шөнийн тэг нэг цагт 80 гаруй хүүхэд үйлчлүүлж байлаа. Тэдний зарим нь насанд хүрээгүй ерөнхий уурсгын сургуулийн сурагчид байсан юм. Баянгол дүүргийн 13 дугаар хороо өргөө кино театрын баруун талд байрлах цахим тоглоомын газар шөнийн техник цагт 80 гаруй хүнд үйлчилж байсан юм. Үйлчилгээ авахын тулд урдчилж утсаар залган захиалгаа өгдөг юм байна. Тоглоом тоглож байгаа үйлчлүүлэгчдийн дунд насан туршийн хүүхдүүд цөөнгүү байсан юм а. Би одоо 17 таа. Манай зүд 21 таа. Энэ тэгэл захиалга өгчлөө юм л дээ. Захиалгыг ер нь яаж өгдөг юм? Тэрний сайн мэдгүй. Дугаарлаг баг. Өнөөдөр өгнө би нээцэн дооно гэж хэлээд тэгээд энэ шансах. Энд отоогоор нэг 50 орлоо баг та. 50 гаруй хөхтэй баг. Өмнө нь бол одоо энэ цахим тоглоом газар бас бичиг баримтаа цагдаагийн байгууллагад хураалгасан байна. Тэгээ хураалгасан мөртлөө зөвшөөрлөгөө бас ингээд ажиллаад цаг төглөөд ингээд явчихсан. Ерөнхийдөө бол зөвшөөрлийн тухай хуулиар албан шаардлага зөвлөмжийн биелэлтийг одоо зөрчиж ажиллах юм бол иргэний 250 сая төгрөгөөр торгодог байна. За хуулийн этгээдэг бол 2 сая 500 сая төгрөгөөр торгоно. Автомат тоглоомын газрын үйл ажиллагааг бүрэн зогсоосон ч мөн л ажилласаар байна. Баянзүрх дүүргийн 25 дугаар хороонд байрлах тус газарт шөнийн тэг 2 цагт 10 гаруй хүнд үйлчилж байсан юм. Нийслэлийн цагдаагийн бэй бүрэлдэхүүн тус газарт зөрчлийн тухай хуулиар арга хэмжээ авахаас гадна автомат тоглоомнуудыг хураан авсан юм а. Бүрэн үйл ажиллагааг нь зогсоосон. Энэ талаар ер нь мэдсэн үү? Бүрэн үйл ажиллагааг нь зогсоосон байсан нь бол мэдчихэв. А зүгээр тэр хүн орчвол гар идэгсэн шин. Энэ ямар хууль тогтоом зөвжөрсөн ч гэхээр Монгол улсын зөрчлийн тухай хуулийн 5 дугаар зүйлийн 7 зааснаар одоо урдчлан одоо ашиг нь орлого нь мэдэгдэхгүй ийм одоо мөрийтэй тоглоом тоглуулах гэсэн энэ одоо хуулийн заалтыг зөрчиж байгаа. Энэ хуулийн заалтыг зөрчсөн тохиолдолд иргэнийг зөрчлийн тухай хуулиар 2 сая төгрөгөөр аж ахуй нэгж байгуулга байх юм бол 20 сая төгрөгөөр торгох ийм одоо заалт тавьгаа. Бар ресторан цагийн хуваарийн дагуу тэгтэг цагаас хойш арх согтууруулахудаа худалдан борлуулахгүй байгаа энэ үед шагаар худалдаа эрхлэгчид ихсэж байна. Шөнөөр ажиллаж байгаа хүнсийн дэлгүүрийн үүдэнд худалдаа хийж байсныг цагдаагийн байгууллагын илрүүлсэн юм а. Баянзүрх дүүргийн 13 дугаар хороо татвар хэлцээ хажуудалд нь гар дээрээс арх согтууруулахудаа зарж урж борлуулж ирсэн иргэдэг ингэж урамлаад ажиллаж байна. За арх нь 13 шил арх байгаа. Пяв нь 40 том савтай 2.5 литр савтай пяв байна. Арх согтууруулагын зүйл одоо худалдан борлуулахгүйтэй холбоотой иргэд маань одоо шаглах одоо архийг хууль бусаар зарах хөдөлгөөн нь одоо ихсэх хандлагатай байна. Энэ одоо нөгөө тэгтэг цагаас хойш засаг даргын захирамж гарсантай холбоотой арх согтууруулагын зүйл хэрэг худалдахгүй болсон холбоотой шаглах асуудал одоо ихсэх хандлагатай. Шин төрлийн вирусаас урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд олон нийтэд үйлчлэх дээрх газруудын үйл ажиллагааг бүрэн зогсоох шийдвэр гаргасан ч зөрчин ажиллаж байгаа иргэн болон аж ахуй нэгжид зөрчлийн тухай хуулиар арга хэмжээ тооцноо. Тиймээс онц байдал зарласан эдгээр өдрүүдэд иргэдийг аль болох олон нийт цугласан газраар явуухгүй байх үүргээ ухамсарлах хэрэгтэйг мэрэгжлийн байгууллагаас сануулж байна. Мөн эдгээр үйлчлэгээний газруудад таны хүүхэд байгаа эсгэд хяналт тавьж анхаарах хэрэгтэйг цагдаагийн байгууллагаас зөвлөсөн юм а.